Энэ бол Word-ийн баримт. Энэ баримтанд текст, бас дахин текстүүд байгаа. Заримдаа хэтэрхий их текстээс уншигчид залхдаг. Тексттэй хамааралтай зураг эсвэл тэмдэг, дүрс зэргийг баримтанд нэмж оруулж болдог. Word 2010 программыг ашиглан маш олон төрлийн графикуудыг хавсаргаж оруулах боломжтой. Эхлээд хэдэн хуудас текстээр ажиллая. Зураг оруулах хэсэгтээ курсороо байрлуулад дарна. Ингэж дарснаар текстийн хажууханд зураг оруулна. Insert дээр дараад Picture гэж сонгоно. Тэгээд оруулах зургийг хайж олно. Зураг байрлуулах үйлдэл амархан байлаа. Одоо Clip Art оруулъя. Clip Art оруулах текстийн хажууд курсороо дарлаа. Insert tab руу ороод Clip Art дээр даръя. Clip Art сонгохын тулд эхлээд хайх хэрэгтэй болдог. All Media File Types дээр дараад тохиргоо хийн. Видео ба аудио хэрэггүй учраас эдгээрийг идэвхгүй болгочихсон дээр надад зураг бас дүрслэл хэрэгтэй. Бас Office Zcom-оос хайлт хийх тохиргоог идэвхжүүлье. Одоо Go дээр дарангуут хэд хэдэн зураг гарч ирнэ. Word программын зургийн сангаас автоматар хайгаад олсон зургнууд юм. Эдгээр зургнуудыг Office Zcom дээрээс олох боломжтой. Хэрвээ таалагдаад сонгохыг хүссэн зураг байвал тэр зураг дээр дараад курсорын Make it available offline гэсэн команд дээр дарж болно. Энэ командыг хийснээр зургийг компьютер дээр хуулаад ирээдүйд дахиж хэрэглэх боломжтой болно. Зурга хадгалах газараа сонгоно. Зурган дээр шууд дараад баримт руу оруулах боломжтой. Текстэндээ зураг нэмж оруулахаар арай өнгөлөг харагдаж байна. Зургнуудын загвар нь хоорондоо адил биш ч гэсэн тексттэй манд зохицож байна. Нэг хуудсанд хэтэрхий олон зураг оруулах дэмий байдаг учраас дараагийн хуудсандаа зураг оруулж болох юм. Доошоо гүйлгэх тусам зургнууд гарч ирээл байна. Зургнууд нэмэгдэж гарч иртэл бага зэрэг хүлээх шаардлагатай байдаг. Харин одоо Office Zcom-оос зураг хайхгүйгээр компьютерийн дүрс зургийн сангаас хай. Түрүүхэн компьютер рүүгээ татаж авч хадгалсан зургнууд маань гараад ирлээ. Одоо дүрс хай. Дүрсээр хэд хэдэн зүйл хийж болно. Flow chart буюу монголоор урсгалын диаграм бас зураг зурхад дүрс хэрэгтэй болдог. Insert tab-ийн Shapes дотроос дүрс сонгох боломжтой. Янз бүрийн дүрснүүд байгаа. Эдгээрээс чөлөөтэй сонголтоо хийж болно. Процесс диаграм хийхэд эдгээр сумны дүрсүүдийг ашигладаг. Энэ баримт дээр ямар ч диаграм байхгүй учраас сумны дүрс хэрэггүй. Текстэндээ од эсвэл туг дарцагны дүрс оруулж болно. Урайлж дуудсан баримт хийж байгаа бол энэ дүрсийг ашиглаж болно. Дүрсний байрлалыг нь тохируулж болно. Өнгийн сонгож болно. Хэрвээ хүсвэл дүрсэн дотроо текст бичиж болно. Дүрсээ сонгож идэвхжүүлээд хулганы баруун товч дээр дараад Add Text команд дээр дарна. Одоо дүрсэн дээрээ текст бичье. Хэрвээ хүсвэл та дүрс зурж болно. Зурах самбар үүсгээд түүн дээр хүссэн дүрсээ зурж болно. Insert Shapes руу ороод дүрсээ сонгоё. Яг одоо Ribbon-ы Drawing Tools tab дотор байна. Дүрс ашиглаж болох блок схем хий. Дүрсээ их хялбар аргаар зурж байгааг та харж байгаа баха. Дүрснүүдийг хооронд нь зураасаар холбож болно. Зураасаа форматлаж бас болно. Дүрснүүдээ ч форматлаж болдог. Хэд хэдэн өнгөнөөс сонголтоо хийх боломжтой. Командыг давтаж хийх бол Ctrl+Y товч дээр зэрэг дараарай. Дүрс дотроо текст оруулах боломжтой. Дүрсээ сонгож идэвхжүүлээд хулганы баруун товчон дээр дараад Add Text гэж сонгоход хангалттай.
дүрс оруулах, дүрс дотроо текст байрлуулах амархан баримтын өнгө үзмжийг ч бас содон харагдуулдаг. За одоо энэ зургийг дүрсэнд оруулах болно. Picture tools руу орцгоё. Crop дээр дарна. Crop to shape буюу зургийг хэлбэрт оруулах команд дээр дарна. Нөгөө дүрснүүд маань гараад ирлээ. Одоо дүрсээ сонгоё. Сонгочихлоо. Ингээд зураг маань дүрстэй болчихлоо. Хэрвээ дүрсээ солихоор байвал crop дээр дараад crop to shape командыг сонгоно. Зургийг дүрстэй хослуулах үйлдэл нь бага зэрэг ажиллагаатай. Зургаа сонгоно, дараа нь дүрсээ сонгоно гэх мэтлэн олон үйлдэлийг зэрэг хийдэг. Заавал энэ дараалал хийх албагүй. Эхлээд дүрсээ сонгож хоод зургаа оруулж бас болох юм. Хоёулаа боломжтой. Тухайлбал энэ дүрсэн дээр зураг оруулъя. Дүрсэн дээр курсороо байрлуулад хулганы баруун товч дээр дараад Format Shapes командыг өгнө. Fill гэсэн хэсэгт Picture гэсэн тохиргоог хийх шаардлагатай. Дүрсний өнгийг тодруулж болно, бүдгэрүүлж бас болно. Гэхдээ crop ашиглаж зургийг дүрстэй болгох нь илүү хялбар. Энэ баримтанд 2 зураг орууллаа. Clip art ашиглалаа. Зургийн самбар ашиглаж блок схем зурлаа. Бас дүрс орууллаа. Word 2000 гарвыг ашиглаж баримтанда хүссэн зураг, clip art, дүрсийг их хялбар аргаар оруулах боломжтой гэдгийг мэдэж авлаа. Дараагийн 4 хичээлээр энэ баримтан дээр ажиллах болно. Тэр 4 хичээл дээр зургийн байрлалыг форматлах, зургийн чанарыг сайжруулах талаар дэлгэрэнгүй заах болно.